Сайн бацхан уу? Та бүхэндээ шинэ аниме төргий. За тэгээд бидний дэмжиж үргэлж урам хайрладаг. Та бүхэндээ маш их баярладаг шүү. Энэ удаагийн бичлэгээрээ дэлхийн хамгийн ер бусын этгээд хүмүүсийн 3 дугаар цувралыг хүрэхээр бэлдсэн байгаа. За ингээд бичлэгээ шимтэн үзэн үү? Таалагдана гэдэгт итгэлтэй. Хэрвээ subscribe дарж амжаагүй хүмүүс бах юм бол яг одоо subscribe дараарай. Дэлхийн хамгийн ер бусын этгээд хүмүүс 3 дугаар хэсэг. Хамгийн урт том хамартай хүмүүс. Мехмет Азурек. Хүн бол байгалийн бүтээгдэхүүн. Тиймдээ ч өөр өөрийн өвөрмөц галбарт төрөх бие хаатай байдаг. Эрэгтэй хүний хамар дунджаар 5.5 см байдаг бол эмэгтэй хүнийх 5 см байдаг. Тэгвэл дэлхийн хамгийн урт хамартай хүн Турк улсад амьдардаг ажээ. Өдгөө 71 настай тэр эрийг Мехмет Азурек гэдэг бөгөөд 1949 оны 10 дугаар сарын 17-нд Туркийн Артвин хотод төрчээ. Төвний хамрын үртийг хамгийн сүлд буюу 2010 оны 3 дугаар сарын 18-нд Италийн Ром хотод болсон дээд амжилтын шоуны үеэр хэмжиж үзэхэд 8.8 см байсан гэдэг. Ийхүү тэр дэлхийдээр амьд сэрүүн байгаа хамгийн том хамартай хүн хэмээх цолыг хүртэж Гиннесийн номонд бүртгэгдчээ. Эрэгтэй хүний хамар 80 нас хүртлэх ойролцоогоор 8 мм уртсдаг гэдэг. Тэгэхээр Мехметийн хамар магадгүй одоо 10 см урттай болсон бизээ. Томас Ведерс. Томас Ведхаус нэрээрээ алдарсан Англи улсын иргэн Томас Ведерс 1730 оны орчим Английн Йоркшир хотод төрчээ. Тэр 18-р зууны дундуур циркийн янз бүрийн шоунд оролцож байсан гэдэг. Ведерс дэлхийн хамгийн урт хамартай гэдгээрээ алдартай байсан бөгөөд хамрынх нь урт 7.5 инч буюу 19 см байжээ. Түүний ер бусын дүр төрхөөс өөр Ведерсийн амьдралын талаарх баримт ховор байдаг. Тухайн үеийн хэвлэлүүдэд түүнийг тодорхойгүй шалтгаанаас болж оюуны хөгжлийн бэрхшээлтэй болсон. Энэ нь магадгүй түүний нүүрний ер бусын гажигтай холбоотой хэмээн тэмдэглэсэн байжээ. Түүнийг 1780 оны орчим төрлөх Йоркшир хоттой 50 эсвэл 52 настайдаа нас барсан хэмээн үздэг. Түүнийг нас барсны дараа дэлхийн хамгийн том хамартай хүн хэмээн цол олгож Гиннесийн номонд бүртгэжээ. Эдүгээ түүний лагаар хийсэн толгойн барьмал Риплигийн итэг эсвэл боль хэмээх музейд хадгалагдаж байдаг. Густав фон Альбах. 18-р зууны үед амьдарч байсан Германы тайж Густав фон Альбах яах аргагүй энэ чагсалтыг тэргүүлнэ. Тэрээр циркэд ажиллаж олон нийтийн газар цэнгүүн үдшиглэхт оролцсон хүмүүсийн хөгжүүлэг нэг юм байсан гэдэг. Хүүхдүүд ч түүнийг тойрон эргэлдэх дуртай байжээ. Густав фон Альбахын энэ содон төрх алдартнуудын анхаарлаас ч гадна байсангүй. Эх орон нэгт Вильгельм Гофт түүнийг сэтгэвлэн багчуудад зориулсан карлик хамар хэмээх үлгэрээ бичсэн байдаг. Фэй Чанжун. 2015 онд 41 настай Фэй Чанжун хэмээх хятад эр хамар дээрээ жаахан улаан юм гарсныг анзаарчээ. Түүндээ нэг их ач холбогдол өгөхгүй явж байтал нэг л мэтгэд хамар нь дунд зэргийн алимшиг болтлоо томорч аргагүй нэрхэнд эмчит хандсан байдаг. Тэгтэл энэ нь хавдрын ховор тохиолдол байсан ч ядуу Фэйд төлбөрийн мөнгө байхгүй гацжээ. Азар түүний ойролцоох цэргийн эмнэлгийнхэн химийн курс эмчилгээ хийсний дараа гоо сайхны мэс засал хийж химийн хэлбэрт нь оруулсан гэдэг. Хамгийн урт том амтай хүмүүс. Франциско Доминго Жагум. Гиннесийн номонд бичигдсэн Ангол улсын иргэн Франциско Доминго Жагум бол дэлхийн хамгийн өргөн амтай хүн юм. Гиннесийн дээд амжилтыг бүртгэгч зохион байгуулагчид хамгийн том амтай хүнийг 2 жил хайсны эцэст Франциско Доминго Жагумыг түүний амьдардаг жижигхэн сурангаас олжээ. Түүний аманд бүхэл бүтэн нэг лаацтай кола хүндлэнгээр өлхөн багтдаг бөгөөд амаа ингэж дарвайлгаж татхад нь урт нь 17 см хүртэг. Өвөрмөц турсан авьяастай энэ хүн Кока-Колоны рекламанд тоглож байжээ. Тэр дээд уулаараа бараг нүрээ бүтээж чадна. Гиннесийн номонд нэрээ үлдээсэн зүүдэнд ч оромгүй том амтай түүний шүдэнд хэрвээ шүдний эмч эмчилгээ хийх болвол маш амар байх нь мэдээж. Магадгүй салхитай өдөр гадуур гарахтаа юм ярвал дээд уруул нь дагцсан дээрээ гараад уушгин салхиар төөрчихөж мэтгэл юм. Исаак Джонсон. 2019 онд Америк нэгдсэн улсын Миннесота мужид амьдардаг Исаак Джонсон хэмээх 14 настай хүү дэлхийн хамгийн том амны дээд амжилтыг шинчлэн тогтоожээ. Өмнөх дээд амжилтын эзэн нь Бернд Шмитэд хэмээх герман хүн байсан бөгөөд түүний ам нь 8.8 см хүртэл сундаг байсан юм. Исаак Джонсон том амтай гэдгээ мэддэг байсан бол харин одоо түүний ам альбан ёсоор дээд амжилтын номонд багтжээ. Түүний доод шүднээс дээд шүд хүртлэх зай 9.3 см буюу 3.6 инч хэмжээтэй.
Исаак жимснээс ахуулаад бейсбол, теннисний бөмбөг, лонхны ёроол гэдэл олон зүйлийг том амтай ирвэндээ багтааж чаддаг. Саманта Рамсдейл. Америк нэгдсэн улсын иргэн 30 настай Саманта Рамсдейл химээх бүсгүй хамгийн том тооцогдох үлэмж том амаараа дэлхийд алдарчжээ. Тэр 2020 оны 4-р сард 20 цагийн дэглэм тогтоосон үед TikTok дээр бичлэгүүдээ байрлуулж эхэлсэн бөгөөд одоогоор 750 мянган дагагчтай болсон аж. Саманта Рамсдейл Коннектикутад амьдардаг бөгөөд худалдааны төлөөлөгчөөр ажилладаг. TikTok дээр алдартай болсон Самантагийн ам нь 9.5 см урт бөгөөд өөрийнх нь хэлснээр түүний амны хэмжээ нь Гэнесийн дээд амжилтын номонд бүртгэгдсэн хэмжээнээс их гэжээ. Тэр 2019 оны намар TikTok-т бүртгүүлсэн боловч 2020 оны 4-р сараас л анхны бичлэгээ байрлуулж эхэлжээ. Тэр даруйдаа бичлэгийг нь хэдэн сая хүн үзсэн байна. Тэрээр одоо видеогоор орлого сайн хийдэг болжээ. Түүний видеонууд заримдаа 50 саяг цуглуулдаг тул тэр маш их хэмжээний мөнгө олж чаддаг. Хэдийгээр том аман Самантад нэр хүндийг авчирсан ч тэр үүндээ жаахан сэтгэл дундуур байгаагаа хүлээн зөвшөөрдөг. Уг нь Саманта анх дуулах хошин шог бичлэгээрээ алдартай болохыг хүсч байжээ. Саманта одоо Гэнесийн номонд бичигдэхээр төлөвлөж байгаа юм. Хамгийн үеийн сундаг арьстай хүмүүс. Гэри Торнер. Их Британи улсын иргэн Гэри Торнер химээхээр яг л хүүхэлдэйн киноны баатар шиг сундаг уян хатан арьстай. 1999 оны 10-р сарын 29-нд Лос Анжелос хотод тэрээр хэвлийн хэсгийнхээ арьсыг 15.8 см хүртэл сунгаж дэлхийн дээд амжилтыг тогтоожээ. Гэхдээ Эйлер Станлусын хам шинж гих маш ховор тохиолддог өвчний улмаас л ийм чадварыг эзэмшдэг байна. Эйлер Станлуса синдром химих энхүү ховор өвчин туссан хүний арьс нь ингэж сундаг ажээ. Тэр төрөлхийн сул арьстач амьдралынхаа хорон мүч бүрт өвдөлт мэдэрдэг. Гэри хорон мүчийг өвдөлтгүй өнгөрүүлэхийн тулд өвчин намдагч лент наадаг. Мөн энэ өвчнөө хүндрүүл хүнийг үхэлтч хүргэдэг ажээ. Гэри маш их эм тариа хэргэлдэг тул ухаан алдаж унах нь илбэг бөгөөд заримдаа 40 цаг ухаангүй хэвддэг байна. Энэ байдал нь түүнийг сургуульд сурахад хүндрэл учруулжээ. Тиймээс тэрээр одоо циркийн үзүүлбэр үзүүлдэг бөгөөд 2005 онд аймшигын циркийн гишүүнд эсэж байжээ. Тэрээр мөн богино хэмжээний кинонд тоглосон байдаг. Дайрал Билмерс. 59 настай бага хочит Дайрал Билмерс химээх энээр дэлхийн хамгийн урт сундаг чихтэй хүн юм. Тэрээр хоёр чихнийхээ үзүүрийг нүднийхээ урд нийлүүлж чаддаг. Тэр чихээ цоолж цагирах хийж сунгасаар ийм урт болгсон гэдэг. Хамгийн том зузаан уруултай хүмүүс. Андрей Иванова. Болгар улсын иргэн Андрей Иванова химээх 22 настай оюутан бүсгүй гадна төрхөөрөө Барби хүүхэлдэйтэй адилхан болохын тулд уруулндаа 20 удаа тариа шахуулжээ. Дэлхийн хамгийн том уруултай бүсгүйчүүдийн нэг болох тэрээр 2020 оны 4-р сарын 28-нд уруулндаа дахин тариулсан байна. Гадна төрхөө цаашид өөрчилж уруулаа улам томсхийг хүсэж байгаагаа бүсгүй хүлээн зөвшөрсөн байна. Эмчнэр намайг боль гэсэн боловч би уруулаа улам том болохыг хүсдэг. Тарилга хийлгэсний дараа юм итгэхэд хэцүү байдаг ч миний шинэ уруул надад маш айтайхан санагддаг. Гэхдээ миний уруул дэлхийн хамгийн том гэдэгт нь би итгэдэггүй. Харин хамгийн том уруултай хүмүүсийн нэг нь байх хэмээн тэр ярьсан байна. Иванова 2018 оноос уруулаа томруулж эхэлсэн бөгөөд сард нэг удаа тариа хийлгэж байжээ. Тэрээр уруулаа тогтмол томруулахын зэрэгцээ хүүхд томруулах мэс засал мөн хийлгэсэн байна. Тэр хүүхэд байхасаа л Барби шиг харагдахыг мөрөддөг байжээ. Гэвч олон нийтийн сүлжээний хэрэглэгчид түүнийг хөгжилтэй аялгау химээх хүүхэлдэйн цувралын Daffy Duck нугастай илүү адилхан химээ хошигнодог. Кристина Рэй. Дэлхийн хамгийн том уруултай бүсгүй нэгийг Кристина Рэй гэдэг бөгөөд тэрээр Орос Албаны улсын иргэн юм. Гэнесийн номонд бүртгүүлсэн өдгөө 29 настай Кристина уруулаа томсгоо зогсохгүй өөрийнхөө хэв маягийг эрс өөрчилсөн байна. Тэрээр чихээ сунгаж мөн хөхөө томруулан шивээс хэлгэжээ. 17 настайгаас эхлэн хагалгаанд орсон бүсгүй уруулндаа нийт 4,000 евро зарцуулсан байна. Ус хоолгүй олон жил амьд явсан хүн. Фралад Чани. Энэтхэгийн ёгч Фралад Чани химээх эр 74 жилийн турш юу ч идэж болохгүй амьдарсан тухай мэдээлэл одоогоос 6 жилийн өмнө олон нийтэд хүрч гайхшруулж байжээ. Энэтхэгийн ёгч Фралад Чани гэгээлийн зам мөрийг олохын тулд 10 настайгаас хойш 80 жилийн турш хилэн дээрээ өмг хоол тавих нь битгий хэл балга ус жуугаагүй гэдэг. Тэрээр амьдралын эрч хүчээ сансраас авдаг хэмээн баталдаг байсан бөгөөд эмнэлгийн туршилтанд нэг бус удаа орж исэн юм. Эмчнэр түүнийг эхлээд настай хүн байж худлаа ярьлаа хэмээн буруутгаж байсан ч үзлэг хийгээд үнэхээр гайхсан гэдэг.
Учир нь түүний ходоод бараг байхгүй болтлаа агшсан байжээ. Яагч тухайн үед өөрийгөө энэ жил 85 настай бөгөөд сүүлийн 70 жилийн турш ийм байдлаар юм хөдлөхгүй амьдарч байгаа хэмээн эмч нарт ярьсан байдаг. Жаны бүр 7 настайгаасаа гэрээ орхисон бөгөөд тэнүүчлэн амьдарч байхдаа хоол ундгүйгээр амьд явах аргад суралцсан байна. Тэр энэ тэнүүчлэн амьдарч байх үедээ нэгэн сүмд орж бясалгал хийх болжээ. Ямар аргаар амжилтанд хүрснээ өөрөө ч үл мэдэх бөгөөд 1940 оны тэр нэгэн өдөр түүнээр амб бурхан бууж ирж энхүү юр басын хүч чадлыг өгсөн гэдэг. Үүнээс хойш тэр өдөрт амб бурханы өгдөг ганц хоёр ширхэг шидэт будаа болон тэнгэртэй холбогдсон сувгаар ирч хүч авдаг болсон. Дээд сансраас ирдэг нэгэн мөнхийн ашаан нь түүний биеийг тэнгэрэс тэтгдэг гэжээ. Эмч нар түүнийг өрөөнөөс гаргалгүй 10 хоногийн турш ажиглахад үнэхээр нэг ч юм мэдэж угаагүй ажээ. Тэрээр Гушарат мужтах Ахмедабад хотын эмнэлгийн эмч нарын хатуу хяналтанд ор байсан бөгөөд энэ хугацаанд ганц чуда аюуны амсар зугаагүй бөгөөд ариун цэврийн өрөөрөө нэг ч ороогүй гэдэг. Мөн түүний биед ямар ч өөрчлөлт оролгүй цоо ирүүл байжээ. Энэ хугацаанд түүний биед толгой өргөх, дотор муухайрах, сүлдэх, жин хаях, чийгний дутагдалд орох зэрэг хоол хүнсний дутагдлаас үүддэг ямар ч өвчин зовир илрээгүй байна. Өвгний тарь 25 настай залуугийнхаас дутгааргүй байсны дээр бие нь хэдийгээр тунхаж яг л залуу хүн шиг ирч хүчтэй байсан гэдэг. Судлаач мэрэгжилтнүүд Фралад Жаныгийн энэ байдлыг йогоор ууггүй хижээсний цэвэр үр дүн хүний хязгааргүй боломжийн нэгэн жишээ хэмээн утсан байдаг. Түүнчлэн Жаныгийн энэ байдал нь энэтхэгийн зэвсэгт хүчнийхний сонирхлыг маш ихээр татаж байв. Тэд түүний бие организмын энэхүү нууцыг нь тайлахаар оролдож байжээ. Хэрэв Жаныгийн хоол усгүй удаан байж чаддаг нууцыг нь илрүүлчихвэл магадгүй өсөглөн гамшигт нэрвэгдсэн газрын арт иргэдийг туслам жиртэл эсэн мэнд амар чимэр суухт нь туслах боломжтой болно хэмээн үзэжсэн гэдэг. Энэ гайхамшигтээ юр басын хүн 2020 оны 5 сард 90 настайдаа таалал төгссөн юм. Дараагийн бичлэгээр уулзцгаая.